Хаач чусаа энэ. Оо! Хүү! Хүү! Яг хүний шаргаад очиж магадгүй. Айоо, за юу яцхан манайхаа энэхүү цоо шинэхэн бичлэгээр уулзаж байгаадаа баяртай байна. За тэгээ өнөөдөр бүгд хамтдаа юу хийх вэ гэхлээр штэ. ML тоглохгүй Counter Strike 2-ыг тоглолцгоох болно. За тэгээд энэ үс яг юу болоод байгааг бол би бас ойлгохгүй байгаа. Тэгээ та нар яг одоо энэ ямар новшоо болоод байна энэ минь тэгээ завтагийн үс яг юу тохиолдов вэ гэж бодож иж магадгүй. Тийм, тэгэхээр ерөнхийдөө бол тэгээ Вьетнамд үсээ засуулсан чинь л ийм болцсон гэж байна. За тэгээд нүдний урд ус бүс ороо бүр мэдэхгүй юу ч болоод байгаа. За тэгээд ямар ч байсан өнөөдөр бүгд хамтдаа Counter Strike 2-ыг бүгд хамтдаа тоглолцгоох болно. Гэхдээ Монгол одоо ерөнхий сервер дээр тийм ээ тоглолцгоох болно, өөрсдөө сорино гэсэн үг. What? Shut up! Tell us, where did you get so many skins? Speak! You didn't have to kidnap me. You could have just asked. On Keydrop. Where? On Keydrop. Look what I have in my pocket. За ямар ч байсан сая античид эдэр асаагаад матч хайгаад олчлоо guys. За тэгэхээр хэдүүлээ нэг багт орцсон байна хүмүүстэй. За Abel 2K гинэ. За одоо эдгээр бол дандаа ингээ монголчууд гэж би ойлгоод байгаад энэ яг зөв үгүй юу те, бас ямар ч байсан дандаа монголчууд байхаа те. Тэгээд Abel 2K гинэ 9 level тэй юм байна. Donk бидаа гинэ. За 8 level тэй. Тэр нь тэгээ ерөнхийдөө бас монгол хүмүүстэй тоглоод бас монголчууд бас хэрхэн яаж тоглолт юм байна. Бас те хоорондоо яаж хэрхэн харьцаж байна. <laughs> Би бол аймар их хараалга байхаа. Ер нь бол гол нь энэ бол ерөөсөө те би одоо монгол юун дээр CS дээр одоо ML-ийн тоглогч Mobile Legends утасны тоглоомыг тоглодог guy орж ирснээ хэрхэн тоглох нь те бас харцгаая хэдүүлээ. Тэгээ өөрийгөө ер нь бол сорьё гэж л бодсон юм л да. Ер нь гол зорилго нь л тэр. Тий. За матч олдох нь. Үгүй матч олдох нь гэнэ. Матч руугаа орох нь гэж одоо юу болчих вэ? Эхлэхгүй нү энэ. Энэ угаасаа ингэдэм болов уу эсвэл миний л ганцхан ингэчих үү? Юу болоод байна? Хурдан орооч гинэ. Чи л дутуу байна гинэ. Oh shit. Hello, баг баг. Баян шүү, баян шүү, баян шүү. Чи гоё Аа цоо. Чи бол хөгийн юу стрим хийдэг лээ. Аа. За тоглолт эхэлсэн guys. Шууд тоглолт эхлэл манайхаа шууд яриад эхэлж байна. Аа үгүй. За эхний раунд дээр сайхан хутгалцаа. Хийвэл яа нэг ч юу? Хийвэл яа нэг нэ? 30 аллаа. Яг одоо контент хийгээл байж байна. Одоо контент дуу Ая их шиг барь даа. Одоо нэг сонсож байгаа. Юу хаана вэ? Аа. Булал. Йоо. Аа яа. Obviously залуу юм аа. Хөгжим тоглоод байна guys. Энэ сая нөө нэг baby shark байна те. Булал. Йоо. За энэ чи яадаг л одоо нөө Би ч бүр аймар тархитай ажиллав тэнд бай. Галзуу тархи явсан. Оо! Банана. Банана үрээд ирлээ цэнхрээ ёо. Би та ч юу хийж байна. Ээ. Харьцмааргүй байна. Яа. Яа. Манайх. Хил бас аймар ш. For content. No. Нэг их ухаан яриад байдаг. За тэгээд иймэрхүү зүйл бол ер нь бол иймэрхүү ярианууд бол маш энгийн ер нь бол яриа юм шиг байлаа. Тэгэхээр хэдүүлээ бас уусан шингэж бас заримдаа хараал хэлэх хэрэгтэй. А тэгтээ би бол beginner тоглогч болохоор бас тэгж болохгүй байх гэж. Яг хүний шаагаад унагаж магадгүй. Би бүр яаж дарчваа, guys, what the fuck? Sheesh. Гэтэ би сая бүр эхний буудлыг бүр аймар буудлаа шүү дээ сая бол аа. No. Аюултай юм болоод байгаа юм шүү дээ. Бомб. Йоо, миний нүд үнэн сэтгэлийн хайж. Oh my fucking gosh, yo. Манай Улаанбаатарчууд тэгээд яалтчгүй энэ залуу яг Анадыр гэдэг энэ яг Улаанбаатарын залуу байсан байхаа. Хаач хүрсэн юм шиг үү. Хаач ч сая энэ. Оо! Авчлаа, guys. Хүнийхээ АП-ыг авахгүй. Йоо. Оо яна хаанаас. Йоо, бай сая ёо. Clutch өстэй сая хөө clutch тоглолт өстэй. Clutch авлаа штэ, guys. Одоо хэдэн kill тэй вэ? 5 kill тэй. Дээшээ хоёрт гараад ирсэн байна. Яа. Амар шат авч дугаалтай. Йоо, төөрөөд. Тэгтээ бараг л аарч. Тийс. Амаас. Амаас яагаа. Игч. Игч. Yeah. За 5-5 тэнцсэн, guys. Одоо чи юу лээ? Одоо нэг хоёр раунд л явна штэ энд. Энэний дараа нэг контент хийж. Энэний дараа нэг раунд явбал тэгээ эхний хагас дуусж байгаа. За, let's fucking go, guys. Let's go. Let's go. Yeah, за, my bad. Sorry, guys. Хүмүүс би сая. Яа, хаанасаа бэ? Яа, муу байна хэдүүлээ. Хэдүүлээч юу яах вэ? Мэн л муу л. Та хэд үз энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс рүү бас хэдүүлээ гэж үгээр те. Хэдүүлээ өстэй амар муу байна өстэй. Аа. Би ер нь бол нэг аливаа нэг ямар нэг тийм тоглоом ч юм уу эсвэл яг спорт тал дээр ер нь хамгаалах тоглолтон дээр айгу дажгүй сайн тоглодог. Довтлохоосоо илүү. Хүү. Хүү. CT CT. CT очсон шүү дээ. Эндээс үү? Аа, за. Яа. Яа. Йоо, тэгтээ сая тэгтээ гоё бууцаа. Йоо, гэ харслаа би таарт хэлээ өстэй. No. Би хамгаалан тоглолтон дээр амар дажгүй. Би яг сакс макс ингээд хөл бөмбөг дээр тоглолт юун дээр яг тэгдэг байхгүй юу? Хамгаалах тоглолтон дээр илүү сайн байгаад байдаг байхгүй юу? Эй, эй, анагаасаа. За, 11 10 бариад эхэлсэн ямар ч гэсэн. Одоо энийг ачилт тэгэл тэнцэх гээд байна да. Хожилт бол харагдаж байна. Хожлогоо харагдаад байгаа. Надад нэг тийм амар сайн дийгэлтэй хүнтэй тулах биш ээ. АК-тай хүнтэй тулахаас илүү дийгэлтэй хүнтэй тулах нь илүү тийм айдастай санагдаад байх юм сая. Ээ, бүүслээд гараад ирлээ. Үгүй, яач манай хүн? Ээ, манай хүн авкилцсан. Гаццсан. Э, хөдлөөд эхэлсэн. Ойл сити, ойл сити. Ард чи утаа. Хүү! Яа, амар бэ, э? За одоо яг вэ overtime юм лөө те. Overtime. Overtime гарсанд гал тоглолт гал. Йоо, зүгээр энэ ийм өстэй байж байхаар зүгээр хусуулчих уу гэж. Оо маа би тэнч бүр. Йоо, сая бүр яадаг юм биш би унаа. Алж байна. Оо, сахтаас хараагүй писта. Контент хийгээд байгаа чи. Яа зөв киллүүд ч л харагдаад ирээрээс. Ээ шипта. Би бүр дээшлэмээр байгаа байхгүй guys. Тэнгүүт энэ найлах нь ерөөсөө бээрээ ирэхгүй. Аюу сонин юм аа. Арч арч арч. Йоо! Ямар амар бууд юм бэ? Йоо за ямар ч гэсэн нэг kill хийсээ нэг явж явж. Нэг явсан нохой нөгөө нэг яс 100 гэдэг шиг л нэг kill ч болтгоо бас авлаа даа. Ер нь жоохон явж тоглох хэрэгтэй юм байна. Йоо тэр араа энэ зигсигийн kill ийг хардаа 38 kill шиг юу гэж байгаа юм бэ? Юу гэж байгаа юм бэ энэ хүн чинь? Яаж тоглоод байгаа бэ тоглоомыг ээ? За хэдүүлээ энэ 3 kill ер нь хийж иж л асуурын дээр гарах боломж байна гэж. За анхааралтай анхааралтай guys. Цаана автай юм шиг. Ваа! Я мэн чинь бол нэг л юмыг ерөнхий баг ойлгож байгаа гэж байна. Би энэ тоглоомыг арайч бас тоглох бас болоогүй юм байна гэж бодлоо гэж байна. Гэтэ сайжрахыг хичээнэ хэдүүлээ. Одоо ер нь одоо баг team code ийгээ шаачих юм шиг. Энэний дараа энэ бичлэгийн дараагаар сайжрахын төлөө цуврал контент гэж шиг. За. Оо ёо ёо. За. За ямар ч байсан та би бүр хамгийн доор дууслаа. Гэтэ хожсон. Манайхан бол гоё байлаа. 14 kill тэйгээр overtime гарч иж 14 kill тэй дуусаж хожлоо да guys. За тэгээд ямар ч байсан Counter Strike гэдэг хоёр тоглоом нэ ямар ч байсан Монгол серверт бол нэг тоглож үзлээ. Тэгээд сэтгэгдэл гэх юм бол ер нь тий угаасаа л гоё юм байна. Ер нь гоё юм байна. Яг хав намайг контент хийж ийн гэж бодоогүй байсан бол намайг аймар хараагаад аймар контент хийх болох байсан юм болов уу? Биш ээ, юу яриад байна вэ? Юу ярьчаа, юу ярих га юу яриа шааж. Зөв намайг ингээ контент хийж ийн гээд айгу тийм аймар сул ярианууд нэг гарахгүй болчихуу гэж бас бодлоо. Тэрнээс ер нь бол би аймар их загнуулах байсан байх гэж бодоод байгаа байхгүй. Ямар ч байсан тайбын доор дууссан 14 kill явандаа бол сайжрах гэж хичээж үзэх байх. Угаасаа хичээе те. За тэгээд ямар ч байсан нэлээд сонирхолтой байлаа надад бол тэгээд та хэдэд ямар шүү байсан юм бол гэж сайн мэдэхгүй байна. За тэгээд ямар ч байсан өнөөдрийн энэ бичлэгээ CS-ийн анхны бичлэгээ энэ хүрээд хэдүүлээ өндөрлөцгөөе guys. Хамт байсанд баярлалаа. Лайк дараарай бүгдээрээ. Баярлалаа. Гшг.